10-р хоногийн өмнө яг энэ асуудал орж ирж байхад бас тодруулж асууж ирсэн асуултууд байгаа. Та нар тоо баримттай тодорхой хариулна гэдэгт би итгэлтэй байна. За энэ асуудлын хуудас 27-28 дээр 3-2-16, 3-2-17, 18 гэсэн 3 үйлдвэр тоотойгоо мөнгөн дүнтэйгээ цаг хугацаа нартайгаа орж ирсэн байгаа. Энэ засайлуулах, цэвэршүүлэх үйлдвэрийг Эрдэнэ төлөвлөрийг түшиглэж барьна гэж байгаа. Энэ дээр WSKS технологийг сонгосон байгаа. Энэ технологийн хаана одоо туршигдаж үйлдвэрлэлд нэвтрсэн бэ гэдгийг яг тоо баримттай хугацаатай нь ярина. Хоёрдугаарт энэ технологийн үйлдвэрлэлийн туршилтын гэрээг байгуулсан гэж байгаа. За Нямдор сайд оруулж ирэхдээ энэ одоо технологийн гэрээг би үзье, харъя, хэдэн дөрөв төлснийг би тодруулъя гэсэн. Бадамсрын захирлаас асуучья гэсэн. Энэ талаар надад бас одоо дэлгэрэнгүй хариулт өгнө. Хоёрдугаарт хөхрийн хүчил 181 тонн элементийн хөхөр 181 мянган тонн элементийн хөхөр жилдээ гарна. Жилдээ 118 мянган тонн хөхрийн хүчил гарна гэж байгаа. Агаарт энэ тэзүүд байгаа тооцоогоор 5-8% агаарт засагдана гэсэн тооцоо байна. Үндсэндээ Эрдэнэт булганы нутаг дээр жилд 193 тонн SO3 засагдана гэсэн үг. Энэ дэлгэрэнгүй байгаль орчны одоо хоргүй байх тооцоо судалгаа дүгнэлт гарсан уу? Миний хоёр дахь асуулт. Энэ дээр хариулт өгнө үү? Гуравдугаар асуулт. Та бүхэн эдийн засгийн тооцоон дээр элэгдэл хорогдлын зардлыг хэдээр тооцсон бэ? Хөрөнгө оруулалтын зардлыг хэдэн хуваар тооцсон? Хаанаас? За 88 боцрол тоо хөрөнгө тодорхой хариулж. За Эрдэнэ төлөвлөрийн төшөглөн овол урхай металлург химийн үйлдвэр цогцлбор үйлдвэрлэл парк технологийн парк байгуулах ажлууд нэг төсөл арга хэмжээ байгаа. Уул урхай металлург химийн үйлдвэрийн цогцлбор үйлдвэрлэлийн нэг тулгуурлаж зэсийн байжил боловсруулах үйлдвэрийн төсөл арга хэмжээ байгаа. За уул урхай металлург химийн үйлдвэр тулгуурлаж эсэлдсэн хөдрийг нуруултан уусгах технологийн катодын зэсийн үйлдвэр барих гэх 3 төсөл төр энэ засгийн газраас өмнөх удаа өргөн барих үед анхны хилцүүлгийн явцад та бас яг энэ асуултыг өмнө нь асуугаад Яндан сайд нэлен дэлгэрэнгүй тэзүүд тусгагдсан тоо баримтуудыг дэлгэрэнгүй хэлж байсан. Хэрвээ та санаж байгаа бол байгаль орчны наривчласан үнэлгээ хийгдэж батлагдсан байсан. Тэгэхээр байгаль орчны батлагдсан үнэлгээнд тулгуурлаж өнөөдрийн хөгжлийн төлөвлөгөөний төсөлд бол тусгасан байгаа. Хөгжлийн төлөвлөгөөний төсөлд техник эдийн засгийн үндэслэл болоод байгаль орчны наривчласан үнэлгээг үндэслээд хөгжлийн төлөвлөгөөндөө суулгасан. Наривчласан тэтгэр тооромтууд техник эдийн засгийн үндэслэл дээр байгаа. Яг одоогор бол техник эдийн засгийн үндэслэл байхгүй гэж ойлгох боломж. Гэрээс тодорхой ойлгохгүй. За тодруулъя. Ганбатар Санхүүгийн Ганбатар гэсэн тодорхой. Эрхэм гүшүүн Санхүүгийн Ганбатар. За эрхэм гүшүүдээ, засгийн газрын хуулийн хилцэл болсон байна да улсын их хурл. Ингэж хариулах гэж одоо хүн тодруул гэсэн болохоос за гүшүүд асуулт